It was interesting. I really liked it. I liked how kids were so creative. Сувда байна. Sixteen-гийн хаац сэтгэлгээний аргын сургагч багш. Sixteen-гийн хаац сэтгэлгээний аргыг Монголд аль биесний хэрэгтэйгээр хасуу creative төв дээрээ зааж байна. Сурагчдын маань сэтгэгдэл. За Sixteen-гийн хаац хөтөлбөр бол дэлхийн боловсролд хүлээн зөвшөөрөгдсөн хөтөлбөр. Бид нар Монголд аль биесний хэрэгтэйгээр анх удаа зааж байгаа. За манай энэ хөтөлбөр маань 7-оос 12, 12-оос 16 гэсэн насны ангилалтайгаар хүүхдүүдтэй бид нэр зааж байна. За тэгээд 12-оос 16 насныхаа хүүхдүүдийн сэтгэлдлийг нь бид нэр ингээд бичүүлж авсан байгаа. Хамтдаа уншиж танилццгаая. Олон зүйлийг сурч мэдсэн, бүтээлч сэтгэлгээ чухал гэдгийг ойлгосон. Гой зураг зурхтаа ерөөсөө галзуу санаа гаргадаггүй байсан. Одоо илүү солиотой санаанд гаргамаар санагдчихлаа. Тултлан санаа гаргаж хамгийн содон хэний ч харж байгаагүй зургийг зурх болно гэж бичсэн байна. Энэ сургалт надад бүх хүмүүс хамгийн эхлээд өөрөө юу мэдэрч байна, аль нь таалагдж байна гэж боддог. Харин түүнийгээ засаад бусад хүмүүсээс онцгойрох өдөр тутмын зуршил амьдралаа хэрхэн өөрчлөхийг минь зааж өгсөн. Хоёр багштаа баярлалаа гэсэн байна. Энэ сургалтанд суухад маш сонирхолтой байлаа. Одоо би Sixteen-гийн хаац аргаа сайн ашиглаж чадна гэдг нь гоё байна гэсэн байна. It's nice because we get to do fun worksheets while learning about important stuff like Sixteen-гийн хаац. I've learned about how there is always meaning behind everything. The classes have also been fun. За хүүхдүүдийгээ бид нар хэрвээ өөрийгөө илэрхийлэхэд одоо англи хэлний илүү амар байвал англиар бичиж болно шүү гэж ерөнхийдөө сургалтууд дээрээ хийлдэг. За тэгээд англиар бичсэн байна. За энд нэг сурагч маань бас нэлээд урт бичсэн байна. Энэ сургалтанд анх суухад үнэхээр өөр гоё юм шиг байсан. Тэгээд энэ Sixteen-гийн хаац гэдэг методыг олон ашиглах нь үнэхээр сонирхолтой. Ахиад байдаг бол улам их суралцмаар санагдаж байсан. Хоёр багш маань хоёулаа үнэхээр nice байсан. Миний бодлоор хоёр багш маань заахтаа үнэхээр гоё заасан болохоор сурахад үнэхээр амархан бөгөөд амттай байсан байх гэж би бодож байна. Бас энэ арга нь хэрэглэхэд амар тэгээд сонирхолтой учраас хэрэглээ нь маш амархан орсон байхаа. Багш нартай баярлалаа гэсэн байна. За манай Sixteen-гийн хаац бол бидний төвшин 1. Тэгээд цаашлаа дахиад олон төвшингүүд байдаг. Манай хүүхдүүд маань хичээл намаа эхлэнгүүт сургалтынхаа төв дээр ирээд дараагийнхаа шатандаа хамрагдах боломжтой. Энэ асуулгыг бүглэхдээ хүүхдүүдээсээ бид нэр юу гэж асуусан бэ гэхээр улаан малгайгаа өмсөөрэй. Улаан малгай өгүүлбэрүүд бичиж өгнө үү? Сургалтын талаар улаан малгайгаа бичнэ үү гэж ерөнхийдөө асуусан. За, I think it's been an amazing experience so far. I've learned a lot from these past days. I've learned all about these Sixteen-гийн hats and what they do. I hope to do more tests and come here again. Гой багштай, орчин нь таатай, гой сонирхолтой мэдээлэл өгсөн. Шинэ олон зүйл заасан, баг зэрэг хол нээлттэй өөрийнхөө байж болдог. За жоохон хол исэн байна манай сургалтын төвд ирэхэд. Хөгжилтэй санаа бодлыг нь шүүмжлэхгүй дэмждэг. Хийх ажлаа сайн тайлбарладаг. Ойлгохгүй байвал асуудалгүй тайлбарлана. Уурлаж загнадаггүй, энийгээд ойлгоод өнгөрдөг. Ус ууж болно, 0 орохыг зөвшөөрдөг. Дандаа энийгээд байж байдаг. Их таалагддаг. Love you гэсэн байна. It was interesting. I really liked it. I liked how kids were so creative. I loved how kids had these funny, crazy ideas that I couldn't come up with. За бидний Sixteen-гийн хаац сургалтын өдөр болгоны дасгал бүтээлч ногоо малгайны дасгалаар эхэлдэг. Тэгээд нэг ижилхэн зургийг хүүхдүүдтэй өгж зуруулаад энэ юу шиг харагдаж байна? Тийм юмар битгий зураарай гэсэн юм чиглэл өгдөг. За тэгсний дараагаар хүүхдүүд маань өөрсдийнхөө одоо бүтээлч сэтгэлгээгээр зурдаг. За тэгээд зурхад нэг зураг хичнээн өөр олон зураг болж байгаа хүүхдүүд өөрсдөө хардаг. Тэгээд зураг зурчаа бүгдээр ингэж найзуудтай харуулдаг байхгүй. Тэгээд энээс нөгөө хүүхдүүдэд маань ийм бос хүүхдүүд маань ямар гоё өөрөөр сэтгэдэм бэ, ямар гоё бүтээлчээр сэтгэдэм бэ гэсэн юм сэтгэл төрсөн байна. За I was really bad at making decisions. I still am, but now I learned the 6 hats technique. It's easier to see what's better and what's not. This will help me so much in the future. Thank you гэсэн байна. За би энэ хичээл сууснаар 6 малгайн бүх дүрмийг сурч сэжилж авлаа.
энэ 6 малгайн дүрмээ амьдралдаа хэрэгжүүлэхийг хичээнэ. Энэ сургалтын багш нар хүүхдүүдэд дуртай юм шиг санагдсан. Зөөлөн зантай ээлдэг зөөлгөн хичээнгүй надад 6 малгайн дүрмийг гарын 10 хуруу шиг минь зааж өгсөн. Баярлалаа гэмээр. So I feel like it was a good set of class, but I can't seem to adapt it to my daily life. I'm trying, but to be real, I usually forgot to use it. I think I'd be the most thankful for this class when I can properly use it in my life. За манай дээр бас нөгөө зуны амралтаараа хүүхдүүд маань ирээд маш их сурдаг. Тэр сурагчдын маань нэг байсан байна. Тэгээ ерөнхийдөө мэдээж хэрэг 8 удаагийн хичээлээр сураад гарч байгаа хүүхдүүд маань өдөр тутам амьдралдаа ашиглахад хэцүү байж магадгүй. Тийм болохоор бид нар 8 удаагийнхаа хичээл дээрээ эцэг эхчүүдийгээ дуудаад үнийг нь яаж дадлах хөвшил болгох вэ гэдэг дээр ерөнхийдөө зөвлөмж өгөөд хичээлээ өндөрлсөн ийм зүйл болдог. Тэгээ 8 дахь хичээл дээрээ бид нэр эцэг эхчүүдтэй тайлангаа тавиад хүүхдүүд маань юу сурсан бэ? Тэр энийг цаашдаа яаж хэрэгжүүлэх вэ? Яаж дадлах хөвшил болгох вэ гэдэг дээр нь чиглэл өгдөг гэсэн. За үүнээс гадна ерөнхийдөө өдөр алганыхаа хичээлийн төгсгөлд за энэ аргаа өдөр тутмын амьдрал дээрээ хэрэгжүүлэх гээд үзээрэй. Ийм имийг анзаараад ирээрэй гэсэн юм одоо ажиглах юм дасгалууд даалгаврууд ерөнхийдөө өгдөг. За ийм сүүлийн одоо сэтгэл маань үлдсэн байна. So my thoughts on these classes were amazing. Guiding the youngs towards the future, and I want to say keep up the good work. I feel sorry that I wasn't so active. За өсвөр насны хүүхдүүд маань тохиолддог бас нэг ийм нийтлэг юм ажиглагдаад байгаа нь болохоор дөнгөж шинэ орчин бүрдэж байгаа болохоор би бинтэйгээ ингээд сайн нээлттэй байж чаддгүй юм уу да гэж ерөнхийдөө анзаарэгдэж байгаа. Гэхдээ бидний ихэнх дасгалууд ийм бичих дасгалууд байдаг учраас яг сэтгэлгээ бодож байгаа юмудаа цаасан дээрээ маш сайн буулгадаг. Тэгээд бид нэр хүүхдүүдийг итгэвтэй оролцоороо хүүхдүүдээ багш нартаа юмаа сайн хэлээрэй, хэдүүлээ гоё энэ ангиа хөгжилтэй айлахын тулд ярьцгаая гэж ер нь тэгдэг. Гэсэн хэдий ч өсвөр насныхан маань одоо нөгөө бид нэр 7-аас 12 насныхантайгаа харьцуулахад хамаагүй чимээгүй гэхдээ мэдээж хэрэг бүх асуултанд хариулдаг. Тэгээд өөрийнхөө нөгөө нэг активитигийн талаар бас ийм сэтгэлдээ байсан байна. За энэ болохоор манай сүүлийн санаж байгаагаар 2 удаагийн эсвэлтийн хүүхдүүд маань ингэж битсэн байна. Тэгээд улаан малгай мэдрэмжээ хуваалцаарай буюу энэ сургалт чамд ямар мэдрэмж өгчвөө, юу сурцсан юм шиг санагдчихваа гэсэн ийм зүйлийг нь бид нэр бичүүлж авсан байгаа. Тэгээд бичиж өгсөн хүүхдүүдтэй маш их баярлалаа. Энийг хүчээр хэлгээгүй зүгээр бичиж өгөөд багш нар маш их баярлалаа болно шүү гэж бичүүлсэн байгаа. За тэгээд хүүхдүүдийн маань сэтгэл нэг иймэрхүү байна. Тэгээд эцэг эхчүүд маань та хүүхдүүдтэйгээ энэ сургалтын талаар бас ярилцаад үзээрэй гэж зөвлөж байна. Баярлалаа, баяртай.